Сайн байна уу өрхөн мужигчид. Мөнхийн жолоод өлөгчийн энэ дугаараар та бүхэнтэйгээ мэдчилэн жолгож байна. Мөнхийн жолоод өлөгчвөл Монгол хөлөн ахин сурах хүсэлтэй хятадаар бичиг үжижийг Монгол оюутад залгууч үзчээ. Улсын дотн гаднах Монгол хэл сурах хүсэлтэй бусад үндэснийхэн хүмүүсд зориулсан тусгай нэвтрүүлэг болно. Жангад манай дэлгэцийн энэ дугаарын нэвтрүүлгээр гээгүүлэгч үсэг болоод гээгүүлэгч үсгийн уншлагын тухай дүгнэлт тайлбарлах болно. 大家好，欢迎大家收看蒙语卫视学蒙语栏目。这期节目里主要讲解辅音以及它的读法。下面我们一起进入课题。 3 дугаар хичээл гээгүүлэгч ба түүний уншлага 第3课辅音及其读法。蒙古语辅音共有24个，其中基本辅音16个，介词辅音8个。介词辅音一般用于外来语。 үндсэн гээгүүлэгч 基本辅音 n b p h g m l s sh t d ch j y r n зээлээ үгийн гээгүүлэгч 介词辅音 w f k c z h th r нэ гээгүүлэгчийн 3 хуврал 辅音呢的3种形态。 үгэнд хэрэглэгдэх жишээ 词中使用例子 нар 太阳 хонох 住宿 анд 朋友 улаан 红色。 бэ гээгүүлэгчийн 3 хуврал 辅音 b 的3种形态。 үгэнд хэрэглэгдэх жишээ 词中使用例子 баатар 英雄 авах 要 хөв 模型。 п гээгүүлэгчийн 3 хуврал 辅音 p 的3种形态。 үгэнд хэрэглэгдэх жишээ 词中使用例子 партизан 游击队 аспирант 研究生。 х гээгүүлэгчийн 3 хуврал 辅音 h 的3种形态。 үгэнд хэрэглэгдэх жишээ 词中使用例子 хавар 春天 ахмад 年长 хэрэг 事件 бэх 墨汁。 г гээгүүлэгчийн 3 хуврал 辅音 g 的3种形态。 үгэнд хэрэглэгдэх жишээ 词中使用例子 гар 手 гишүүн 成员 агаар 空气 багш 老师 өөдлөх 向上 гараг 礼拜 үжиг 比肩。 м гээгүүлэгчийн 3 хуврал 辅音 m 的3种形态。 үгэнд хэрэглэгдэх жишээ 词中使用例子 маргааш 明天 амралт 假期 м 要。 л гээгүүлэгчийн 3 хуврал 辅音 l 的3种形态。 үгэнд хэрэглэгдэх жишээ 词中使用例子 лам 喇嘛 алт 金子 мал 家畜。 с гээгүүлэгчийн 3 хуврал 辅音 s 的3种形态。 үгэнд хэрэглэгдэх жишээ 词中使用例子 саруул 明亮
아스르, 楼房、 허스. 双、 제기고득칭 고르봉 호르다. 辅音 sh 的三种形态。 우근 헤르그득득 지시. 词中使用例子： 샤트, 梯子、 지시. 例子。 대기고득칭 고르봉 호르다. 辅音 t 的三种形态。 우근 헤르그득득 지시. 词中使用例子： 타다, 平原、 아트르. 荒野。 대기고득칭 고르봉 호르다. 辅音 的三种形态。 우근 헤르그득득 지시. 词中使用例子： 따라가, 手掌、 둥느스트. 总结、 아부뜨르, 箱子、 차타하. 吃饱、 알았다. 人名。 제기고득칭 고르봉 호르다. 辅音 ch 的三种形态。 우근 헤르그득득 지시. 词中使用例子： 차스, 雪、 어처. 火焰。 제기고득칭 고르봉 호르다. 辅音 j 的三种形态。 우근 헤르그득득 지시. 词中使用例子： 잠, 道路、 아즈드. 工作。 예기고득칭 고르봉 호르다. 辅音 y 的三种形态。 우근 헤르그득득 지시. 词中使用例子： 이흐, 大、 아영. 旅程。 예기고득칭 고르봉 호르다. 辅音 r 的三种形态。 우근 헤르그득득 지시. 词中使用例子： 아르샹, 矿泉水、 사르. 月亮、 우흐르. 牛。 응기고득칭 고르봉 호르다. 辅音 n 的三种形态。 우근 헤르그득득 지시. 词中使用例子： 망하, 沙丘、 아먹등. 平安。